Дэмжиж байна. Тэр өөрөө ч бас энэ санхүүгийн зах зээлийн асуудлаар бас сангийн яамд холбогдох асуудлыг эрхлээд ажиллаж исэн байна. Тэр энэ санхүүгийн зохицуулах хорооны хүрээнд бас нэг хийгдэх ёстой гол ажил бол хөрөнгийн зах зээлийн үйл ажиллагааг идэвхжүүлэх асуудал байна. Манайд энэ ялангуяа банкны зээлийн хүү өндөр байгаа энэ үед бол шууд зээлгээний систем буюу энэ хөрөнгийн зах зээлийн асуудлыг олигтойгоо хөгжүүлж чадах юм бол одоо бас тэр зээлийн хүү өрсөлдөөнний зарчмаар буурах нэг ийм нөхцөл бүрдэх ёстой. Тэр энэ чиглэлд бол ерөөсөө олигтой агц гардаггүй. Тэгээ энэ дээр одоо агц гаргахын тулд өөрөө жишээлбэл юу хийх болцоотой гэж яг хувь хүнийхээ хувьд бодож байна вэ гэж. Жишээлбэл ягаад энэ стратегийн ордуудын 10% одоо хөрөнгийн зах зээлээр дамжуулж борлуулах асуудал явагдахгүй байх гэж үзэж байна. Жишээлбэл оюутлын асуудал байна. Ягаад 10% хөрөнгийн зах зээлээр арилжаалахгүй үдийн хөрчвөө? Хөрөнгө оруулалтын гэрээн дээр энэ залт байгаа. А бид нар хөрөнгийн зах зээлийг эрчимжүүлэх гэх юм бол иймэрхүү одоо томоохон стратегийн ордуудынхаа хувьцааг одоо арилжаанд оруулах замаар л шийдэн штэ. Зах зээл эрэлттэй ийм хувьцаануудаа одоо арилжаалах юм бол улам итгэвчин. Тэнд эргэлдэх мөнгөний хэмжээ гисэн. Тийм учраас би хэрвээ өөрөө ингээд одоо орон тооны бус гишүүнээр ажиллах ийм нөхцөл бүрдэх юм бол энэ хөрөнгийн зах зээлийг идэвхжүүлэх чиглэлд ямар алах юм тийх үү? Стратегийн ордуудын хувьцааг арилжаанд оруулах энэ чиглэлд одоо ямар байр суурь баримтлах гэсэн ийм асуултыг асууж байгаа юм аа. 83 дугаар микрофоныг өгье. Нэр дэвшигч хариулъя. За, доос өрн гишүүний асуулт дээр хэлье. Тантай санал нэг байна. Хороо бол хурлын засчмаараа шийдвэр гаргадаг байгууллага байгаа. Түүнд сангийн амны дуу хоолой болж оролцох төлөвлөгөөтэй байгаа. Яг миний зүгээс бол эхний ээлжинд гурван асуудлыг нэн тэргүүн шийдвэрлэх ёстой гэж үзэж байна. Нэгд валютын арилжааны нэгдсэн платформ байгуулах асуудал байгаа. Хоёрт нь засгийн газрын үнэ цаасыг амтагч арилжааг биржээр дамжуулан хэрэгжүүлэх төлөвлөгөөтэй байгаа. Гуравт хөрөнгийн зах зээлийн дэд үтсийг хөгжүүлэх үүнд ялангуяа төлбөрийн системийн асуудлыг цэгцлэх ёстой гэж үзэж байна. Стратеги орд газруудыг хөрөнгийн биржээр дамжуулан арилжаалах асуудлыг бол бид хорон дээр бас асуудлыг төвшүүлэн тавина. Үүн дээр бас нэг хуулийн заалт байгаа. Тэрийг бас бид хэрэгжүүлэх юм төлөө ажиллана цааш. За гишүүд асуулт асууж үг хэлж